Энэ 27-гийн штрик 2-1 дээр Монгол улсын үндсэн хууль заасан хүний эрх хэрэгжүүлээг хуулиар тогтоосноос гадуур хязгаарлах гээд хариуцлага оногдуулах гэсэн байна. Энэ үндсэн хуульд гадуур хязгаарлах гэдэг нь ямар ойлголтын асуудал яригдээд байна вэ гэдэг ийм асуулт байна. За гişүүд өглөө уралдааны цагийг товлсон, хугацаа хэтэрсэн байна. 1 цагаар уралдааныг уртасгах саналтай байна. За ингээд асуултанд Оцронгийн Номинчин гишүүн хариулна. За Монгол Улсын үндсэн хуульд бол хүний эрх чөлөөг бол хуулиар л хязгаарлахаар заасан байгаа. Тэгээ энэ нь бол тодорхой үндэсний аюулгүй байдал, бусад хүний эрх хэрэгчлөө, нийгмийн хэв журмыг хамгаалах зайлшгүй шаардлага гарсан тохиолдолд хуулиар тодорхой хязгаарлалтыг хийж болно л гэсэн юм байгаа. Тэгээ энэ маань өөрөө энэ хүний эрхчлөө хязгаарлалт бол арга хэмжээнд тохирсон байх ёстой, зорилгодоо нийцсэн байх ёстой, тэгээ боломжит хамгийн бага түвшинд байх ёстой гэдэг энэ олон улсын Гэрээ конвенцийн хэм хэмжээнүүд бол үйлчилдэг. Тэгэхээр бид нар хүний хууль тогтоомжоор бол мэдээж хүний эрхчлөөг хэрвээ хүний эрхчлөөг хязгаарлах гэж байгаа бол заавал хууль тогтоомжоор байх ёстой. Энийг эхийг нь хийх ёстой. Энээс гадуур энд өгсөн хэм хэмжээ хязгаарын хүрээнээс гадуураар захиргааны хэм хэмжээний актаар тэр тухайн хүний эрх хэрэгчлөөг бол хязгаарч болохгүй л гэсэн санаа байгаамаа. Яг хөө зүшээ бас хэлж болж байна. Энэ судалгаануудыг хараад харах их сонирхолтой юм байна. Төрийн албан хаагчийн 36 нөгөө тэтгэвртэй гарахаар 36 сарын цалин авдаг нэг юм юу байгаа, журам байгаа. Тэгээ энийг ингээд уг нь бол төрийн албанд тогтвортой ажиллах, мэргэжлийн боловсон хүчнээ бэлтгэх гэдэг олон ач холбогдолтой юм журам. Тэгтэл энийг засгийн газраас энэ журмаа батлахдаа сүүлийн тэдэн жил тогтвортой ажилласан, сүүлийн тэдэн жил нийгмийн даатгалын шимтгэл төлсөн гэдэг нэмэлт ийм шаардлага тавьчихж байгаа. Тэгэхээр ямар нэгэн байдлаар төрийн албан хаагч, жинхэнэ албан хаагч юу гэдэг улс төрийн нөлөөгөөр ч юм уу ингээд чөлөөлөгддөг, халагддаг, буцаад орж ирдэг. Энд нь нийгмийн даатгал төлөөгүй ингээд зай гарах юм бол нөгөө 36 сарынхаа тэтгэмжийг авч болохгүй юм нөхцөл байдал үүсгэдэг. Тэгээ энэ маань өөрөө засгийн газраас гаргаж байгаа энэ журам маань энэ төрийн албан хаагчдын энэ эрхээ эдлэх бас хязгаарлалт болж гинөө. Ийм зүйлүүдийг бас анхаараач гэдэг нарийн ийм зохицуултууд бас журам дээр бол гардаг. Энэ бол ер нь манай үндсэн хуулийн зарчим, энийг л бид нар тодорхойлж энэ хууль тогтоомжийн хуулийн дээр оруулж өгч байгаа гэдгийг хэлмээр байна. За хуулийн төсөлтэй холбогдуулан улсын хурлын гишүүд үг хэлнэ.